Энийг бэлгэнд авлаа, тэгээд задалж үздэг. Одоо шууд залъя гэнэ. Гэртээ л залахгүй гэдэг. За сайн байцгаана уу. Тэгэхээр цаанаас нэг эгч хүрч ирж би тэдийг зодох гэж байна. Йоо, тэр эгчийг хар даа. Сууж хоёр амьсгаа. За. Йоо, тэндээс ирж одоо загнах гэж байгаа. Хөгшин мөрөнүүд мөн. Үгүй, тоглоом энэ дээр тоглосон чинь уурлаа. За guys, хөгшин Беру шээсээрээ дуудулж үзлээ. Хөгшин Берунууд мань. Энийг бэлгэнд авлаа, тэгээд задалж үздэг. Одоо шууд залъя гэнэ. Гэртээ л залахгүй гэдэг. Энэ дотор нь карт байдаг юм. Ээж. Ээж. Энэ тий. Тэр карттай байна. Бэж бэж бэж. Oh my God. Харчи. Үгүй андаа, үгүй. Байж л та. Үгүй чи харахгүй байж байгаа, тэгээд гоё штэ. Томат яа. За guys. Энэ оноо өгвөл 10-аас 4 үү? Ямар маа. Өнөөдөр яа? Тэр цамцаа за өмсчий гээд өнөөдөр өмссөн байхгүй юу? Яа. Тэгсэн чинь манай нохой тэрэн дээр нь баацсан. Дээр нь унгасан зав иглээ. За яах вэ унгаж л хэдий баас очихгүй бол болоо гэсэн чинь юу буугаал байхгүй. Ингээ харсан чинь нүл баас. Аа. Үгсээ арчсан. Аа. За, тэгээ яасан. Тэгээд цамцаа солиод энд хүрээд ирлээ. За, Juicy бид хоёр одоо харих гээд явж бай. Сая UB cab дуудсан. Тэгээ UB cab ирж байгаа. Уул нь сая дуудсан. 5 минут болох юм. Уул нь яг энэ хажууд байранд яваад байгаа байхгүй юу? Миний мик ирчихсэн. Тэгээд сэтгэл санаа аймар өндөр байна. Тэгээд ямар нэгэн бичлэг юм уу видео, тэгээд влог хийхэд ер нь мик айгүй хэрэгтэй байсан. Тэгээд ашгүй ирчихлээ. Тийм ээ.